Кофе шоп болон энэ чиглэлээр бизнес эрхлэх гэж байгаа та бүхэнд Италийн Sime брендийн CEO CEO 3 язгуудын хоёр групптэй кофений машин болон кофе бүтлэгч байгууллагын үйлчилгээний газрын зориултын ус шүүгч бүр наримдах Солонгос улсад үйлдвэрлэсэн блендер зэрэг тоног бүрэмжүүдийг Монголд хамгийн хямдгаар худалдаж байна. Оюмсаг завгар хямд үйлдвэрийн баталгаа мэрэгжлийн зөвлөгөө мэрэгжлийн холбоот суйрлуулалт мөнгөний баристагийн урт хугацааны хамтын ажил танд санал болгож байна. Мөн арабика дээд сортын 3 хоцтой эспрессонд зориулсан шинтэн хуралгүй эспрессо блендинг кофений үр болон дагалдах материалуудыг худалдаж байна. Бид кофегаа нөөцөлж хадгалдаг 7 хоног бүр шилхүүрийг хэрэглэгчдэд шууд нийлүүлэхээр давуу тал. Элэрмгүй мэдээлэл авахтас 8865 Абачи компани. UBS-тэй шинэхэн өглөө эхлүүлж байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Ингээ кофе үй цайны нэвтрүүлэг маань шинэхэн студиэс үзэгч та бүхэндээ хүрэхэд бэлэн болсон байна. Өнөөдрийн зочноор студид маань техник технологийн дээд сургуулийн ректор багш, за доктор, профессор, за Баярмаа болон за мөн хэвлэл мэдээллийн албаны дарга Шинбатнаар хүрэлцэн ирсэн байна. Та хоёртаа өглөөний мэнд хүргэе. Өглөөний мэнд хүргэе. За тэгэхээр бас та хоёртаас кофе шопоос кофег бэлтгээд хүлээж байна. Тэгээ та хоёр минь кофе уух уу, цай уух уу? За өглөө сайхан кофе уучаа. Кофе яа. За тэгээ кофе аягалж байгаа хооронд маань та хоёр маань бас өөрсдийгөө танилцуулаад товч танилцуулга хийж авахгүй юу? Тэгээд манай техник технологийн их сургууль дэрэгдээ одоо 2 коллежтэй. Тэгээд инженер технологийн одоо ажилтан, мэргэжилтэн бэлддэг шатлсан боловсролын сургалтын одоо технологитой ийм одоо сургууль байгаа. Тэгээд одоо орчин үед ялангуяа одоо улс их орны бүтээн байгуулалтын талбарт маш их эрэлт хэрэгцээтэй байгаа энд одоо мэрэгжлийг эзэмшүүлэхэд манай хамт олон одоо үргэлж ажилдаг. Тэгээд энэ мэрэгжлийг хамгийн сайн одоо инженер бэлтгэх тэр л одоо хөтөлбөр технологиг боловсруулахын тулд бид хамт олноороо одоо зүтгэж байна боловсролын салбарт. Тэгээ ийм хамт олон байна. Тэгээд 1984 онд бол анх үүсгэн байгуулагдсан. Өдгөө одоо энэ хичээлийн жилдээ 42 дахь одоо хичээлийн жилдээ золгохоор бэлтгэл ажлаа хангаж байна. За баярлалаа. За намайг Чинбат гэдэг. Би техник технологийн их сургуулийн олон нийтэд харилцааны дараагаар ажилладаг. За сургуультай бол одоо 10 дахь хичээлийн жилдээ ажиллаж байна. Тэгээд сургууль маань бол техник технологийн их сургууль гэдэг доороо бол техник технологийн политехник коллеж, Монгол хөлсөн технологийн коллеж гэдэг хоёр бүрэлдэхүүн коллежтэй. Энэ одоо 2025-аас 2026 оны хичээлийн жилийн эсэлтийг бас аваад бид бол одоо хичээлийн шинжилгээ эхлэх гээд ингээд бэлтгэл ажил хангаад байж байна. За тэгэхээр бас техник технологийн сургууль маань маш одоо олон жилийн түүхтэй байгаа. Тэгээ за мөн энэ түүхийг бас та бас тавчхан бас сургуулийнхаа талаар танилцуулж өгөхгүй юу? За тийм. За 1984 онд анх үүсгэн байгуулагдсан. Тэгээд барилгын мэргэжлийн 5 дугаар дунд сургууль нэртэй Монгол улсын одоо барилгачлалтыг одоо нэмэгдүүлэх зорилгоор барилгачийн ангийг бэлтгэх ийм одоо анхны сургуулиудын нэг юм аа. За тэгээд манай сургууль үүссэн хөгжлийнхаа явцад бол төрөл бүрийн янз бүрийн одоо нэршилтэй байсан. Техник технологийн коллеж, Монгол Туркийн хамтарсан одоо коллежтэй. За тэгээд техник технологийн дээд сургууль гээд за өдөгөө 2025-аас 26 оны хичээлийн жилд бол бид нар техник технологийн их сургууль болж ангилал агсан. За техник технологийн их сургууль нь дэрэгдээ 2 коллежтэй, Монгол хөлсөн технологийн коллеж, техник технологийн политехник коллеж гэсэн ийм одоо салбар групп ийм томоохон хэмжээний боловсролын салбарын инженер технологийн одоо мэргэжилтэн бэлддэг хөтөлбөртэй ийм сургууль болж хөгжсөн байна. Тэгэхээр бас яг одоо улс орны хөгжилд бол яалтчгүй инженер мэргэжил техник технологи бол яалтчгүй орж явах ёстой тий одоо ойрын улсууд бол тий Япон, Солонгос зэрэг улсууд чинь ер нь бол яг одоо инженер техник технологиор бол дэлхийд тэргүүлээд явж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ яг инженер гэдэг мэргэжлийг бас тий орчин үед маш олон одоо залуучуудад таниулж тий одоо ер нь бол сошиал хөгжсөн тий бүх зүйл хөгжсөн учраас бас залуучууд мэдэрч байна л та тий. Гэхдээ
Энэ мэрэгжил тий ямар одоо төвшөнд явж байна тийм манай Монгол улсын хувьд тий энэ талаараас Тэгээ ялцчгүй одоо улс орны бүтээн байгуулалтыг хамгийн сайн хөгжилтэй, эдийн засагтай ийм одоо улс орныг харахад бол сайн инженерүүд бэлтгэгдсэн ийм боловсролын тогтолцоо нь хөгжсөн ийм орнууд байна. Герман, Солонгос, Япон, Азийн, Хятад тэ энэ орнууд эндээ бол маш их анхаарал тавьдаг. За Монгол улсын хувьд бол бас боловсролын салбар үүсгэн байгуулагдсанаас хойш хүний одоо иргэншилтэй үүсэн тогтсноос хойш хүний сайн сайхны төлөө одоо амьдрахад нь энэ инженер хүмүүс бол зориулагдсан байдаг. Тийм учраас инженерүүдийг одоо бид нар бэлтгэхдээ хамгийн сайн олон улсын энэ хөтөлбөрүүдийг бас хамтран хэрэгжүүлж сайн инженер бэлтгэх технологиг одоо боловсролын салбар хөгжүүлэн ажиллаж байна. За тэгээ Монгол улс ч гэсэн одоо бүтээн байгуулалтынхаа энэ цаг үед бол яалтчгүй одоо инженер бэлтгэхэд улс их орн маань бас анхаарч олон улсын одоо индекс хөтөлбөрүүдийг шинээр одоо нэмэгдүүлэх, оруулж ирэх, хамтарсан олон улсын одоо хөтөлбөрийг оруулж ирэхэд нь бас дэмжих. За тэгээ энэ чиглэлийн багшийг одоо тийм мянган инженер бэлтгэх гээд багшийг хөгжилтэй орнуудад бэлтгэх. За тэгээд метро одоо хамгийн сүүлийн жишээ ихэд одоо метро барина гэдэг метроны инженерүүдийг бэлтгэх зорилгоор Солонгостой одоо хамтарсан ийм хөтөлбөрүүдийг хэрэгжүүлж оюутнуудыг энэ хичээлийн жилээс авахаар одоо бэлтгэх зэрэгээр улс их орон боловсролын яам бодлогоор бол олон дэмжлэгүүдийг бол биднэрт үзүүлж байгаа. Тэр хэрээрээ манай сургуулийн хувьд ч гэсэн бид нар өргөн гисэн одоо бас онцлогтой, шилжсэн боловсролын тогтолцоотой, за тэгээ олон жилийн түүхтэй инженер бэлдсэн энэ одоо хөтөлбөрийг улам бүр одоо боловсронгуй болгож дэлхийн одоо инженер бэлтгэхэд бид бол зориулагдаж энэ технологи одоо хөтөлбөрүүдэд бол боловсруулан ажиллаж байгаа. Тийм учраас чамгүй одоо чамлах зүйл байхгүй хөгжиж байна. Тэгээ цаашдаа ч гэсэн энэ маань улам илүү одоо хөгжих байхаа гэж бодож байна. За тэгээ сургуулийн хувьд бол хамгийн сайн инженерийн одоо хөтөлбөр технологи одоо ийм улс их орныг сонгон ялангуяа одоо Японтой бол бид нар хамтарсан интерншип хөтөлбөр хамтарсан одоо хөтөлбөрүүдийг хэрэгжүүлж багшийг болон оюутнуудыг бол 6-аас 1 жил түүнээс дээш одоо хугацаанд ингэж бас бэлтгэх хөтөлбөрүүдийг бол сүүлийн 6-7 жил бол хийж байна. Тэгээд энэ одоо манад орсон оюутнууд суралцж байхдаа 2 буюу одоо 3 дугаар курсээсээ бол Япон улсад тухайн мэргэжлийнхэн чиглэлээр компани аж ахуйн нэгжүүд дээр цалинтай дадлагжих хөтөлбөрийг хийдгээр маш их онцлог байдаг. За ингээд 2000 бид нар ч бол 21 оноос хойш тасралтгүй энэ хөтөлбөрийг бол явуулж байна. За одоогоор бол 80 гаруй оюутнууд бол энэ хөтөлбөрт хамрагдаж ирсэн байна. За ирээд бол маш томоохон Монгол улсын бүтээн байгуулалтын компаниудад удирдлага хийж байна. Инженерийн багийг удирдах байна. Энэ одоо том тендер мега төслүүдийг бол бас удирдах ажиллаж байгаа. Манай тэдгээр төгсөгчд за мөн одоо бас тухайн Япон улстай бол тухайн компаниудтай бол яг инженерийн одоо ажил мэргэжилтээр бол ажиллаж ах ийм жишээтэй байгаа. За энэ хөтөлбөрөөр одоо суралцсанаар тухайн одоо инженерийн мэргэжлийг бол яг практик буюу ажлын байран дээр нь суралцах, хөгжих ийм боломжийг бол олон улсад тий сайн туршлага хөгжсөн энэ улсад одоо мэрэгшиж эзэмшсгээр бол их ялгаатай одоо сайн байгаа. Тэгээ энэ хөтөлбөрийг төгсөөд ирсэн хүн бол хамгийн наазахын хөдөлмөрийн соёл, ажлын хариуцлага, за Япон улс ямар хариуцлагатай ард түмэн бэлээ тий цаг баримтлах одоо хариуцлага ёс зүй гэдгийг бол маш сайн одоо суралцаж бас ирдэг. Тэгэхээр ер нь бол ялангуяа инженерийн боловсрол нийгмийн сайн сайхны төлөө хүнийг сайхан амьдрахад одоо тэр орчныг бүрдүүлэхэд зориулагдсан ийм мэргэжил байдаг учраас хүний төлөө ажилладаг ийм сэтгэл зүрэхтэй ийм инженерүүдийг л одоо бэлтгэх маш чухал ийм зорилготой л байгаа да манай сургууль. Маш одоо юу гэдэг энэ бол манай Монгол улсын бас бүтээн байгуулалт хөгжилд бол маш том хувь нэмэр оруулж байгаа зүйл шүү дээ. Энэ чинээс яг гадаадд очиод тэр тухайн яг одоо боловсрцсан тэр хөгжсөн улсаас нь одоо яг тэр соёл бүх зүйлээ суралцаад Монголдо энийг хөгрүүлээд яг Монгол улсаа хөгжүүлэх нь бол гол яг чухал зүйл байгаа шүү дээ. Тэгээд энэ дээр бол яалтчгүй одоо мэрэгжил сонголт гэж зүйл байна л да. Тэгээ оюутнууд одоо яг 10 жилдээ хүүхдүүд яг маш олон зүйлийг сонирхдаг энийг тэрийг гэл олон мэрэгжлийг сонгож явж байгаад яг оюутан болохдоо нөгөө буруу мэрэгжил сонгох
явц айгүйх байдаг л да. Тэгээ ороод үгүй би энэгээр ажиллахгүй байсан ч гэдэг юм уу тий. Одоо бол яг инженер одоо энэ техник технологийн тал дээр бол хүүхдүүд маш их одоо өөрсдөө бас боловсроод эхэлсэн тий. Тэрийг одоо сонирхол олгож байгаа. Бүр ингээ мэрэгжил болгоод ингэх юм бол улс орондоо л хэрэгтэй хүмүүс олно гэж бодож байгаа. Тэгээд энэ мэрэгжил сонголт дээр бас. За манай сургууль бол шатлсан сургуулийн тогтолцоотой гэдэг түрүүн бас захирал маань хэллээ. За сургуулийн хувьд бол бид нар мэрэгжил сонголтын дээр бол ажил мэргэжлийн чиг баримжаа олгох манай тусдаа баг ажилладаг. За үүнтэй холбоотойгоор бол бид нар жил болгон 2 стэйш удаа бол ажил мэргэжлийн чиг баримжаа олгох нээлттэй албаны удирдлагыг зохион байгуулдаг. За энэ удирдлагт бол 9-р анги төгссөн болон 12-р анги төгссөн ерөнхий боловсролын сургууль төгсөж байгаа ийм төгсөгч нар маань бол энд ирээд олон нийтэд нээлттэй юм удирдлагыг тэгээд тэрэн дээр бол бүх мэргэжлийн чиглэлээр тодорхой туршилтуудыг хийж үзэж тэ өөрийгөө сорих, таних дараа нь бол тусгаалсан одоо сорилт тестээр манай ажил мэргэжлийн чиг баримжаа олгох мэргэсэн зөвлөхүүд бол хүүхдүүдтэй тусгаалan уулзаж тухайн хүүхдийн ямар чиглэлд ямар одоо инженер техникийн чиглэлээр ажиллах боломжтой юм гэдгийг бас шалгаж ингэж сорж өөрсөндөө тестээр илрүүлж бас зөвлөгөө өгч ингэж ажилдаг. За ингээд бол явцын дунд бол хүүхэд маань мэргэжлээ сонгоод ороод сургуультаа илсэн оролцоод те эхний одоо манай сургуулийн хувьд бол эхний 1 жил 2 жил бол дандаа нөгөө ерөнхий суурь эрдэм тэр дундаа бол бид нар байнгын тасралтгүй мэргэжлийн чиг баримжаануудыг бүх мэргэжлийн чиглэлээр өгөөд тэндээс хүүхэд өнөөдөр одоо ирээдүйд би ер нь ямар хүн болох юм бэ гэдгээ бол сонгож ирээдүйн одоо мэргэжлийг сонгодог. За манай сургуулийн одоо нийт мэргэжлийн одоо 80 орчим хувь нь бол Монгол улсын боловсролын одоо яамнаас зарласан эрэлттэй болон тэргүүлэх мэргэжлийн жагсаалтад бол орсон ийм мэргэжлүүд байдаг. Тэр утгаараа бол одоо Монгол улсын бүтээн байгуулалтын салбарт маш одоо чухал хэрэгцээтэй ийм мэргэжлүүд. За хамгийн сүүлд бол бид нар одоо манайх бол олон улсын Английн одоо Pearson гэдэг хөтөлбөрийг оруулж ирж байгаа мэдээлэл технологи програмчлалын тэг хиймэл оюун ухаан дээр суурилсан. За дээрэс нь бол сэргээгт хэрчим хүчний одоо нөгөө ногоон хөгжил ногоон Green TV-т гэдээ ярьж байгаатай холбогдуулаад дээрэс нь бол одоо нисгэгчгүй техникч гэдэг ийм одоо хөтөлбөрүүдийг шинээр нээлээд тий дээрэс нь мөн одоо олон улсын Германы олон улсын хамтын ажиллагааны нийгэмлэгийн засгийн газрын дэмжлэгтэйгээр бол бид нар багш мэргэжлийн боловсрол сургалт магистрийн бас юм хөтөлбөрийг бас нээгээд одоо 4-р хичээлийн жил рүү орж байна. Энэ бол бас маш чухал юм онцлог хөтөлбөр. Тэгээд бид нар бол одоо орчин цагийнхаа хөгжилтэй хүл нийлүүлээд тэр тухайн одоо цаг үеүүдэд хэрэгцээтэй байгаа мэргэжлүүдийг маш соргоор мэдэрч бид нар бол энэ хөтөлбөрүүдийг нээж түүнд зориулсан сургалтын орчин танхимыг бэлтгэж түүнд хамтрах одоо олон нийт хамтын ажиллагаатай олон нийтийн байгууллагуудыг хамтарч ажиллаж тэр байгууллагууд дээр дадлагжуулах тэгээд түрүүний одоо захирлын маань хэлж байгаа Япон улсад дадлагжих тэр Япон улсад хамгийн сайн компаниудыг бид нар сонгож очиж энэ 100 одоо бид нар сая захирлаар ахлуулсан баг очил Японд бүтэн 14 хоног очиж компаниудтайгаа уулзалт ярилцлага хийж нөгөө компаниудынхаа одоо туршлагыг бас хоримтлуулж ингэж ирсэн юм байгаа. Тэгэхээр элсэлтэн дээр бол бид нар тасралтгүй ажил мэргэжлийн чиг баримжаа зөвлөгөө өгч ингэж оюутнуудад суралц элсэгч нарт бол мэдээлэл зөвлөгөө өгч тасралтгүй ингэж ажиллаж байна. Ажил мэргэжлийн чиг баримжаа бол ер нь зөвхөн элсэгчдүүдийгөө суралцж явах хугацаанд нь төгсөгчдөд олгодог. Тэгээд суралцж явах хугацаанд нь бол ажил мэргэжлийн тэр зөв чиг баримжааг олгох энэ үүнээс гадна магадгүй одоо буруу мэргэжлээ сонгоод ороод ирсэн байх юм бол түүнийг илрүүлж заавал тэргээр суралцах те инженер сонирхолгүй хүүхэд магадгүй ороод ирсэн байхыг үгүйсэхгүй. Тэгэхээр тэрэн дээр магадгүй гадаад харилцаа, дипломат, эдийн засагч, хууль эрх зүй гэдэргээд тийм үнэхээр одоо сонирхолтой хүүхэд байх юм бол тэрийг бол зөв илрүүлж бид нар бол бас чиглүүлж өгдөг. За тэгээд төгсгөлт нь бас одоо хөдөлмөр эрхлэх, ажлын байртай одоо зуучлах, холбох, за ажлын байранд очиход хэрхэн яаж одоо CV анкетаа яаж бүглэх үү, ажлын ярилцлаганд хэрхэн орох уу гэдэг тэр хөдөлмөрт бэлтгэх хөтөлбөртэй манай сургууль хөдөлмөрийн биржтэй сургууль байгаа. За тэгээ хөдөлмөрт одоо бас зурчилж өгдөг ажлын байрнуудад. Гэх жишээтэй ер нь бол ажил мэргэжлийн чиг баримжаа олгох энэ одоо зөвлөх үйлчлэгийн шинжилгээ ухааны минь томоохон салбар болж хөгжсөн энэ одоо үйл ажиллагаанд бол манай сургуулийн хувьд бол нэлээд сайн одоо туршлагатай сургууль гэж ингэж явдаг байгаа. Тэгээ ер нь одоо залуучууд бол ажил мэргэжлээ зөв сонгох, өөрийгөө таних, өөрт байгаа тэр одоо мэдрэмж,
боломжуудаа одоо тий тухайн ажил мэргэжлээ зөв сонгож аз жаргалтайгаар ажиллаа хийх, дуртай ажиллаа аз жаргалтай хийх энэ боломжийг бол яг ажил мэргэжлийг сонгох, мэргэжлээ сонгох ялангуяа 10 дугаар 12 дугаар анги төгсөөд одоо бид нар чинь нэг сургууль айл сургуульд орох уу гэдэг ингээд тий. За тэгээд одоо сүүлийн үед бол 8, 9, 10 гэл одоо ингээд өсвөр насны хүмүүс бол ингээд өөрийн нэг юм мөрөөдөлтэй байдаг. Тэгээд тэр мөрөөдөл дээр ингээд би бол онгоцны нисгч болох юм байна гэл тий. Би эсвэл ингээд одоо сансрын нисгч болох юм байна. Эсвэл би аюу мундаг юм эдийн засгч болох юм байна гэдэг ийм мөрөөдлүүд нь ингээд хэлбэлцэж идэг. Нэг өглөө асаал нэг би агуу тамирчин болно гэдэг ингээ өөр байгаад байдаг. Тэгэхээр зэрэг ер нь бол хамгийн сайн ажил мэргэжлийн чиг баримжаа олох тэр нэг тогтсон үед нь хийдэг тийм үе нь бол нэг 9-р анги төгсөөд хийвэл их чухал байдаг. Тэгэхээр манай ялангуяа мэргэжлийн боловсролын салбарт бол яг 9-р анги төгсөөд орчдөг хүүхдүүд 10, 11, 12 дугаар анги гээд одоо ахлах боловсрол олгоод бүрэн дунд боловсролын ахлах ангийн боловсролыг олгоод нэмээд тухайн мэргэжлийн чиг баримжааг маш сайн олгож өгдөг. Тэгэхээр зэрэг ер нь бол хүний амьдралд сурсан эрдэм бүхэн бол сайхан. Гэхдээ тэрийг бол дараагийн одоо яг тэр үн цэнтэй тухайн одоо хоолоо олж идэх мэргэжил гэж нэг ярьдаг шүү. Тэр мэргэжлийг мэрэгших хүртэл нь бол бид нар ажил мэргэжлийн чиг баримжааг тасралтгүй олгож өгдөгөөр маш чухал ач холбогдолтой байгаа. За тэгээ сүүлийн үед бол одоо ямар ч мэргэжлийг эзэмссэн байсан та бол IT-гийн одоо суур мэдлэгтэй байх нь чухал учраас одоо жишээлх юм бол манай 9-р анги төгсөд орж ирж байгаа хүүхдүүд бол ихэвчлэн IT-гийн мэргэжлүүд ихэвчлэн сонгодог жишээтэй тий. За тэгээд механик, инженерчлийн одоо тэр ур чадрууд нэлээд хэрэгцээ шаардлагатай байдаг учраас автын тий хөдөлгүүр тээврийн хэрэгслийн ангийг нэлээд сонгодог. За тэгээд хөдөлгүүр тээврийн хэрэгсэл гэдэг юм бол сүүлийн үед бол одоо жишээлбэл зөвхөн бензинээр ажилладаг тий шатхуун түшээр ажилдагаас гадна одоо хайбрид те цахилгаан за цэвэр одоо 100% цахилгаан за сүүлдээ одоо газлын те нэг хийгээр ажилдаг нарны эрчим хүчээр ажилдаг гэдэг ингээд төрөл бүрийн одоо нөгөө тэжээгддэг эрчим хүчүүд нь бол янз бүр байгаа. Тэгээ түүгээр ажилдаг энэ хөдөлгүүрт тээврийн хэрэгслүүд бол маш их гарч байна. За сүүлдээ бол нөгөө нэг жолооч хуу тээврийн хэрэгслүүдийг гарч байна. Дроны нислэгүүд гэдэг. Тэгэхээр энэ л одоо тэр залуучуудад илүү их энийг сурах юмсан гэдэг ийм одоо мөрөөдлийн чиглэлийн одоо хөтөлбөрүүдийг бол бид нар нээж байгаа. За жишээлх юм бол автомашины одоо бид нар засварчин гэдэг анги. За энэ ангидаа бол бид нар энэ хичээлийн жилээс цэвэр 100% захилгаан автомашины засвар одоо механикийн ангийг нээсэн байгаа. Тэгээд энэ бол маш их эрэлттэй байгаа энэ анги бол дүүрсэн байна. Одоо бол залуучууд их сүрхий болсон байна тий маш их мэдээлэлтэй болсон байна. Дэлхийг судалж байна. Ямар ажил мэргэжил үн цэнтэй байх вэ? Ямар ажил мэргэжлийг би эзэмшвэл миний ирээдүйн амьдрал чухал одоо нөлөөтэй байх уу гэдгээ маш их судалж орж ирсэн байна. Тэгээ одоо энэ ер нь нэг 3 жилийн өмнө бол ихэвчлэн ээж аав хүүхдүүдийг дагуулж орж ирж за манай энэ хүүхдэд одоо нөгөө хүүхдэд дуурахгүй те энэ хүүхдэд за ахтай одоо хоолоо олж идэхэд нь хэрэгтэй юм дэ тоогоочийн мэргэжил рүү оруулъя тий. За энэ хүүхэд маань бол өөрөө нэг бас нэг зурх морх авьяастай болохоор энийг одоо яад уул нь энэ одоо можинд ангид л оруулвал улан зүгээрхэн тий голоод ахын одоо шиг одоо хүн болгол машин барьдаг юм чин тэр автын анги руу оруулчих гээд нэг ээж аав юм сонголт хийгээд идэг байсан. Гэтэл одоо ингээд харахад одоо ингээд оюутнуудыг одоо манай эсэл тентэр бол бужигнж байна. Тэгэл ингээд харахад дандаа өөрсдөө тэнд ээж аавгаа дагуулад явж байгаа хүүхд ер нь их зөвхөн болцсон байна. Тэгээ өөрөө дандаа тийм их тийм шийдвэр гаргадаг. Тэгээ өөрийн тийм хүсэл мөрөөдөлтэй, тэрэндээ их тууштай одооны ийм залуучууд бол их сүрхий болсон байна. За тэгээд орж ирээд ингээд за та энэ мэргэжлийг эхлээд мэдээж бид нар дандаа шууд за аль юунд хөтөлбөрт бүртгүүлэх юм ингээд асуухгүй яг ажил мэргэжил аль одоо мэргэжлийг та сонгох вэ гэдэг ингээд асуухаар би ингээд нэлээд судалгаа хийсэн. За тэгээд сүүлийн үед одоо тэр чат GPT хиймэл оюухан ашигласан ийм одоо зүйлүүдээс их асуудаг болсон байна. За ингээд асуухаар энэ миний одоо би ийм мэргэжилт аягүй сонирхолтой гамаа. Энэ мэргэжлийг олгодог хамгийн сайн коллеж юу вэ гэхээр танаас сургууль гарч ирээд байна. Гэх жишээтэй ингээд маш их мэдээлэлтэй ингэж одоо бас ирдэг болсон байна гэдэгсэн. Энэ бол маш том дэвшил шүү дээ. Залуучууд өөрсдөө мэргэжлээ сонгоно гэдэг яг одоо таны хэлдгээр эцэг эхчүүдийн нөгөө мөрөөдлөөр ч юм уу те эсвэл шахалтаар те өөрсдөө одоо би ийм байхсан гэдгийг
үүднээс хүүхдээ одоо тэр өөрийнхөө чадаагүй зүйлээр хүүхдээ сургах нэг ийм зүйлүүд байгаад байдаг байсан шүү дээ. Тэгэхээр энэ бас одооны хүүхдүүд бол өөрсдөө мэрэгчлээ сонгож өөрсдөө хийж явж гин гэдэг бол маш том дэвшил. Дээр нь одоо улс орны маань хөгжил бас одоо тийм маш ойрхон одоо маш сайн хөгжих болов гэж бодож байна л та. Тэгээд энэ яг одоо мэрэгжил бол Монгол улсад маш эрэлттэй байгаа нь одоо яг ингээд тод жишээ харагдаж шүү дээ тийм. Тэгээ одоо ингээд нэг ер нь бол техник мэрэгжлийн боловсрал, мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төв өнтер гэхээр нэг хөвшмөл ойлголт байдаг байсан тий 12 дугаар анги руугаа одоо нэг орч чадахгүй тэгээ нэг 8 төгсөх 9 төгсөхт нэг улаан шугам татчихдаг тэгээ түүний доор орсон хүүхдүүдийг одоо өөтөр месут руугаа гэдэг нэг ийм хөвшмөл ойлголт байдаг гэсэн. Одоо бол ерөөсөө энэ хөвшмөл ойлголт бол бүрэн алга болсон. Энд бол хамгийн сайн одоо суур тухайн мэрэгжлийг эзэмшээд хамгийн сайн суур хөтөлбөрийг бол коллежууд олгодог гэдэг ийм одоо ойлголттой болсон эцэг эгчтэр манай одоо орчин үеийн энэ хүүхдүүд залуучууд ч тэр ийм ойлголттой болсон байгаа. Тийм учраас эсэлт бол сүүлийн жилүүдэд эрчимтэй нэмэгдэж байна. Мэргэжлийн болон техникийн боловсролыг сонгох залуучуудын тоо бол эрчимтэй нэмэгдэж байна. Энэ бол ажил мэргэжлийг суурийг одоо сайн авах гэдэг зорилготой. Жишээлх юм бол барилгын инженер болох одоо өсөл мөрөөдөлтэй залуу байлаа гэж бодоход үүнийг багаас нь ажил мэргэжлийн одоо нэгдүгээр төвшнөөс нь барилгын засал чимэглэлчин, барилгын мужаан, барилгын сантехник, барилгын захиргаанчин гэдэг энэ суур мэргэжлийг маш сайн эзэмшчихэд барилгын инженер болсон тэр инженер бол маш үнцэнтэй. Ажлын одоо нэгдүгээр эхний шатаас одоо агсын шат хүртлээр мэддэг энэ одоо боловсрол бол маш чухал болчиход байгаа. Тийм учраас залуучууд энийг багаасаа ажил мэргэжлийн чиглэл хэмжээг би багаасаа авъя гэдэг ийм зорилготой коллежуудыг сонгох сонголтууд нэмэгдсэн байна. Тийм учраас өнөөдөр одоо 8 сарын тэ ингээд дунд үед аль хэзээ манай мэргэжлийн болон техникийн боловсролын салбарын эсэлтийн одоо квотууд дүүрсэн. Тэгээд ахаад нэмэлт одоо эсэлт аваачаа гэд ингээд ойчрлоо зогсож байгаа залуучууд маш их байна. Тийм учраас манай боловсролын салбарт бол дэвшил гарч байна гэж ингэж би харж байгаа. Тэр бас эсэлт бол яалтчгүй одоо бас дүүрсэн байна гэдэг бол тий бас за мэдээж телевиз үзэж байгаа үзэгчд маань гэсэндээ за энэ сургуулийг сонгож байгаа болов уу гэж бодож байна л та. Тэгээд дахиад нэмээд бас эсэлтийн талаараас дэлгэрэнгүй тайлбар. Тийм за 2025-аас 26 оны хичээлийн жилд бол бид нар Монгол улсад эрэлттэй болон тэргүүлэх мэргэжлийн бүхэл чиглэлээр инженерчлэлийн чиглэлээр эзэлт авч байна. За манай сургууль бол шатлсан сургалтын тогтолцоотой 9-р ангиад төгсөөд мэргэжлийн боловсролын сургалтад буюу политехник коллежид элсээд за бүрэн дунд улсрлаа эзэмшихийнхаа хажуугаар бол мэргэжилтэй болоод ингээд төгсөж байгаа. За үргэлжлүүлээд бол 12 дугаар анги төгссөн хүүхдүүд бол одоо эсэлтийн ерөнхий шалгалтандаа тэнцсэнгүү, яана, орох сургууль олцсонгүү, дахиад одоо өвлийн эсэлт болтол хоошлын энтер гэдэг ийм байгаад байдаг. Тэгэхээр манай сургуулийн хувьд бол шатлсан сургалтын тогтолцоог бол жишг болгосон үндэсний тэргүүлэгч энэ сургууль байгаа. Тэгэхээр бид бол эсэлтийн ерөнхий шалгалтын оноо шаардахгүйгээр техникийн боловсролын яг одоо энэ дунд чатлалын дипломын боловсролын ангиараа дэвшүүлээд ингээд бакалаврынхаа одоо анги руу бол шатлаж хүүхдүүд маань бол суралцаад суралц хугацаанд бол хос дипломтой тий ингэж суралцах юм боломжийг бол бид нар бас олгоод явж байна. Мөн одоо ер нь бол суралцахад бол нас хамаарахгүй, мэрэгжилт хүйс хамаарахгүй гэдгээр бол бид нар бүхий л насны, бүхий л одоо хүмүүст манай үе таалга бол нээлттэй. Өөрөө л одоо хүсэл сонирхол мөрөөдөлтэй байх юм бол хизээд манад ирээд суралцах боломжтой. За сургалтын одоо тогтолцооны хувьд бол бид нар одоо орчин үеийн чиг хаалганд нийцсэн буюу танхимын болон цахим хосолсон ийм сургалтыг явуулж байна. Одоо жишээлх юм бол Солонгос улсад ажил хийж байгаа хүн байна те үйлдвэрт ажиллаж байгаа хүн. Тэгтэл одоо Монгол улстай хизээ нэг өдөр эргээд ирнэ. Эргээд ирэхэд би одоо юу их вэ? Ямар мэргэжилгүй яах вэ гэж байна. Тэгтэл бид нар бол эндээс цахим одоо платформоор захимаар тэр сургалтыг бол бас явуулж байна. Мэдээч хэрэг тэнд бол ирсэн үед нь тодорхой хэмжээний практик мэдлэгүүдийг бол бас олгоно. 100% захим бол бас онлайн мэдлэгүүдийн захимаар олгоод ирэх үед нь практик хичээлүүд нь олгодог гэдэг ч юм уу те. Ингээд хүн болгонд бид нар боломжийг нээж тэр хүн болгоны аятай таатай ирээдүйд сайн сайхан амьдрах нөхцөлийг бүрдүүлж ингэж бид нар бол эсэлтээ авж байна. За эсэлтийн маань одоо гол
бас онцлог болвол энэ хичээлийн жилээс бид нар бол 1.5 дээр нэмэх 1 жил гээд Япон улсад 1 жилийн дадлагжигч интерншип хөтөлбөртэй ийм одоо инженерийн ангуудад бол бас эсэлт авч байгаагаар энэ жил онцлог байна. Тэгэхээр манай одоо инженерчлэлийн чиглэлийн бүхэл ангид элсэн оюутнууд бол Япон улсад 1 жил очиж дадлага хийх ёстой бол цалинтай Япон хэлээ сургууль дээрээ үзээ сурчин. Тэгээд эргэж ирээд сургуульдаа төгсөөд Япон улсад бас инженер техникийн чиглэлээр ажиллах боломжтой. Монголдо сайн одоо аж ахуй нэгжүүдэд ажиллах боломжтой гэдэг ийм нөхцлүүдийг бас бүрдүүлээд энэ хичээлийнхаа жилийн эсэлтийг авч जैन. Тэгээд энэ ийм онцлог байгаа учраас манай эсэлт бол нэлийн бас дүүрэн байна. Тэгээд одоо бас нэмэлт эсэлт үеийг бас зүүн тоогоор бол ингээд аваад явж байна. Тийм. Манай сургуулийн хувьд бол шатлалууд байгаа дээ шүү дээ. Шатлсан боловсрал гэж яриад байна. Тэгэхээр 9 дугаар анги төгссөн хүүхдүүд бол мэргэжлийн боловсролын салбарт орж байгаа. За энэ 9 дугаар ангийн төгссөн хүүхдүүд 10, 11, 12 дугаар ангийнхаа боловсролыг эзэмшээд 3 жил суралцаад за бүрэн дунд боловсролын гэрчилгээтэй за нэмэх нь тухайн одоо мэргэжлийн чиглэлээр мэргэшээд мэргэжлийн одоо үнэмлэхтэй ингэж төгсөж байгаа. Жишээлх юм бол барилгын цэцэл чимэглэлчин, авто замын засварчин, гүүрийн одоо ажилтан гэдэг ингээд маш чухал юм ур чадварын барилгын мужаан гэдэг ингээд чухал ур чадварын IT технологи, компьютерийн оператор, мэдээллийн технологийн ажилтан гэдэг ингээд ийм одоо мэргэжлийн үнэмлэхтэй төгсдөг. За ингээд энэ төгссөн хүүхдүүд маань цаашлаад 12 дугаар анги одоо бүрэн төгсөж байгаа учраас эсэлтийн ерөнхий шалгалтаа өгөөд аль нэг одоо их сургуулийг сонгох бүрэн боломж нь нээлттэй байна. Мөн одоо сургуульдаа шатлаад эсэлтийн ерөнхий шалгалтаа одоо өгөхгүйгээр их сургууль руугаа шатлаа суралцах бүрэн боломжийг бол бид нар бас олгож өгч байгаа. За ингээд манай сургуулийн хувьд бол дараагийн шатлал бол техникийн боловсролын сургалт гэж байгаа. За техникийн боловсролын сургалт бол энэ мэргэжлийн боловсролынхаа сургалтыг төгссөн хүүхдүүдэд бол бас нээлттэй мөн бусад жирийн одоо бүрэн дунд боловсролыг төгссөн ерөнхий боловсролын сургуулийн суралцагчид нээлттэй нэгсэндээ 12 төгссөн бүрэн дунд боловсролын гэрчилгээтэй насан турсан хүн хэн бүхэнд бол нээлттэй ийм одоо шатлал байгаа. За энэ техникийн боловсролын шатлалаар төгсөгчд бол 1.5 жил суралцаад за төгсөхдөө бол дипломын боловсралтай за техникийн боловсролын дипломын боловсралтай төгсдөг. За энд бол механик, техникч гэсэн ийм ажил мэргэжлийн одоо мэргэжилтэй болж төгснө. За ийм мэргэжил бол инженерүүдээс илүү одоо эрэлттэй болчихдог. Техникчүүд, илүү одоо механикчүүд бол илүү эрэлттэй, илүү өндөр цалинтай энэ шатлалын боловсролыг хэн тэр болгон хүн мэддэггүй. Тэгээ энэ бол манай сургуульд байдаг ийм шатлал байгаа. Тэгэхээр энэ шатлалтаа бол цөөн тооны нэмэлт эсэлтийг бол бид нар авч байна. За энэ бол Японд бол бас мэргэжил боловсрол эзэмшдэг ийм шатлал байгаа. За мөн одоо бид нар цаашлаад энэ техникийн боловсролоос их сургууль руугаа бакалаврын хөтөлбөрт суралцах боломжтой. Тэгэхээр бакалаврт бол одоо 4-өөс дээш жил суралцдаг. За тэгвэл энэ техникийн боловсролоос шатлаад ороод ирсэн залуучууд бол 2 болон 2.5 жил одоо суралцах боломж нь бол нээлттэй байгаа. За тэгээ хүн бол ер нь суралцах хугацаа бол тухайн одоо бакалаврын хөтөлбөрийн бүрэн дүүрэхэд суралцах хугацаагаа өөрөө төлөвлөдөг болсон. Заавал 4 жил. Заавал одоо юу гэдгийг те суралцах албагүй. Магадгүй одоо 2 жил, 2.5 жил. Магадгүй 10 жил суралцахч одоо хүн байхыг үсв. Энэ бол өөрийн төлөвлөлт байдаг. Тэгээ ингээд төлөвлөлтөн дээр үндэслэж бид нар энэ одоо суралцах хөтөлбөрийг бол тухайн одоо оюутандаа бол онцлогтон тохируулж санал болгодог. За тухайн элсэж орсон залуучууд бол бүрэн дунд боловсрлоо төгсчихсөн. За тэгээд ажил хөдөлмөрт гарцсан. Тэгээд нөгөө ажил дээр очиод мэргэжсэн. Тухайн ажлыг хаанаас нь ч асуусан инженерийн төвшөнд мэддэг. Тэгсэн мөртлөөс хүнд үзүүлэх диплом байхгүй. Бакалавр болон техникийн боловсролын диплом байхгүй. Ийм одоо залуучууд ийм хүмүүс бол маш их байна. Тэгээд энэ хүмүүс бол ерөөсөө санаа зовх зүйл байхгүй. Заавал одоо тэр залуучуудтай 18 настай залуучуудтай эсэлтийн ерөнхий шалгалт би өгчиж аль нэг их сургуульд орох юм байна гэдэг энэ ойлголт бол байхгүй шүү. Та бүхэн хүрээд ирээ. Үнэхээр одоо тэр инженер, механик, техникийн төвшөнд ажилдаг, ажлын байран дээр 3-аас дээш жил ажилдсан ийм залуучууд ах юм бол манай сургууль танд зориулсан хөтөлбөрийг нээгээд ажил хийж байдаг гэж болно. Хэлийн чандад байдаг гэж болно. Тэр бол нээлттэйгээр ингээд бид нар бол яг уян хатан таны ямар одоо юу хүсэж байгаа тэр мэдлийг эзэмшгээс гадна яг тухайн стандарт агуулгын дагуу тухайн ажил мэргэжлийн стандартын дагуу энэ одоо
хөтөлбөрийг бол маш сайн эзэмшүүлэх юм боломжийг бол сургууль нээж өгч байгаа. За сургуулийн хувьд бол сургалтын орчноо одоо сайжруулж, цахим платформуудыг нээж, одоо виртуал лабораториудыг ингэж нээснээр тухайн ажил мэргэжлийг одоо ажлын байрны орчинд байгаа юм шиг ингэж хүргэдэг ийм одоо технологиудыг боловсруулсан байгаа шүү. Тэгэхээр зэрэг сургуулийн хувьд бол бакалавр болон техникийн боловсролынхаа одоо энэ шатлалтаа хэн бүхэнд нээлттэйгээр үнэхээр хүсэл мөрөөдөл зорилго байгаад тухайн мэргэжлийнхэн чиглэлээр ажилласан ийм туршлагатай залуучуудад бол их сургуулийн үе тайлга нээлттэй байгаагаас уламжилж байна. За тэгээд сургуулийн хувьд бол цаашлаад бас магистрийн хөтөлбөрүүд бол бас нээлттэй болж байна. За одоо ингээд улс их орон дэлхийд одоо очиод ажилласан ч гэсэн заавал тухайн боловсролыг эзэмшсэн гэдэг юм баталгаа шаардлагатай болдог. За ялангуяа бол сүүлийн жилүүдэд тендер төсөл хөтөлбөрүүд маш их одоо зарлагдж байна. Энэ чинь бүтээн байгуулалт хөгжиж байгаа улс орон учраас за тэгэхээр тэр бүхэнд бол за бакалаврын суурь одоо заавал инженерийн дипломтой байхыг шаардж байгаа. Одоо жишээлх юм бол гүүр барьж байгаа компани байлаа гэж үү. Тэгвэл гүүрийн заавал инженерийг одоо бакалаврын төвшин шаардж байна. Цаашлаад мөн магистрийн одоо зэрэгтэй байхыг ерөнхий инженерүүдээс заавал шаардж байгаа. Тийм учраас манай сургууль бол бас магистрийн хөтөлбөрүүдийг бол уян хатан ингэж одоо өгч байна. За ингээд сургуулийн хувьд бол бас нэг онцлогтой нэг хөтөлбөр байгаа. За энэ хөтөлбөр бол мэргэжлийн болон техникийн боловсролын багшийг бэлддэг, магистрийн түвшинд бэлддэг нэг ийм хөтөлбөр байна. За энэ магистрийн түвшинд бэлддэг хөтөлбөр бол маш онцлогтой. 2021 онд бол энэ хөтөлбөр бол үнэхээр нэх шаардлагатай юм байна гэж ингэж судалгаа гаргаад Германы олон улсын хамтын ажиллагааны нийгэмлэгийн дэмжлэгтэйгээр анх 21 онд бол шинээр боловсролын яамн дээр олон улсын индексийг авч энэ хөтөлбөрийг бол нээжсэн юм аа. Өдгөө энэ хөтөлбөр бол 4 дахь төгсөлтөд хийцсэн 50 гаруй одоо суралцагч суралцсан 30 гаруй одоо төгсөгчтэй ийм томоохон хөтөлбөр болж одоо хөгжсөн байна. За энэ хөтөлбөрт бол заавал мэргэжлийн болон техникийн боловсролын багш нар одоо сурах ёстой юу гэвэл үгүй. Энэ хөтөлбөрт бол одоо энэ компани аж ахуйн нэгжүүд дээр байгаа инженер хүний нөөцийн ажилтнууд маш их сурж байгаа. За яагаад гэвэл одоо багшийн эрдэм шавьд гэдэг ер нь мэргэжлийн боловсролын салбарт ялангуяа мэргэжилтэй ажилтны эрэлт хэрэгцээ бол одоо маш их байна. Манай улс орны нийгэм эдийн засагт маш олон одоо мэргэжилтэй ур чадвартай ажилтнууд шаардлагатай болж байна. Энэ ур чадвартнуудыг төрүүлэхэд бол багшийг энэ мэргэжлийн боловсролын шинжилгээ ухааны дагнсан энэ хөтөлбөрөөр сургах нь бол зайлшгүй чухал юм байна гэж ингэж олон улсын ялангуяа Германы одоо энэ технологи твитийн салбарт маш сайн хөгжсөн Германы технологиг оруулж ирж энэ хөтөлбөрийг одоо хэрэгжүүлж байгаагаар маш онцлогтой байгаа. Тэгэхээр энд одоо дандаа энэ компаниудын инженерүүд одоо ингэж оролцож суралцж байгаагаараа маш их онцлогтой байгаа. Манайх бол нэлээд томоохон одоо компаниуд энэ улс орны одоо бүтээн байгуулалтыг авч авдаг өндөр татвар төлөгч компаниудын инженерүүдийг энэ хөтөлбөрөөр бэлдсэн. Эдгээр инженерүүд бол тухайн компанида хүний нөөцөө бэлтгэх, сургалтын хөтөлбөрөөр боловсруулах. За тэгээд тухайн одоо ажилтнуудаа мэрэгшүүлэхэд маш онцгой сайн үүргийг гүйцэтгэж явж байгаа гэдгийг хэлэхэд таатай байна. Тэгээд энэ хөтөлбөр бол удахгүй бас энэ жилийнхаа эсэлтийг авнаа. Тэгэхээр компани аж ахуйн нэгжүүд бол энэ хөтөлбөрт бас анхаарлаа хандуулаарай гэдгийг бас уриалах байна. Яалтчгүй тий нөгөө зүүр үгээд л дээ тий. Нэг сумаар 2 туулаа буудна гэж ярьдэн шүү дээ. Бүр 2 туулаа биш бүр нэлээ олон туулаа буудахаар нь яагаад тэгэхээр тий суралцсангаа Япон улсад за ажиллаж байна. Тий суралцаа цалинтай ажиллаж байна. Тий тэр мэрэгчлээ бүрэн яг одоо төгс эзэмшээд ирж байна. Тий энэ бол яалтчгүй одоо манай Монгол улсын хөгжил бол за нэг хэдхэн жилийн дараа маш өндөр хөгжих нэ гэдэг нь бол яг дамжиггүй харагдаж байна. Тэгээд бас насны хязгаар байхгүй суралцсан гэдэг бол бас давуу талтай байна л да. Тий яагаад тэгэхээр сурмаар байдаг бас арай л болоогүй ахаа ч гэдэг болохгүй ахаа ч гэдэг юм уу тий. Тийм зүйл ахгүй суралцахад бол нас хязгааргүй тий. Энэ дээр бол гадаадд байдаг хүмүүс ч гэсэндээ суралцах боломжтой гэдэг бол бас маш их боломжийг олгож байна. Тэгээд энэ их боломжуудыг ингээ олгож байгаа тий энэ сургуулийн маань бас энэ олон жилийн туршлага тий энэ олон жилийн бас хөдөлмөр тий энэ маш олон зүйлүүд байна л да. Тэгээд нэвтрүүлгийн төгсгөлд сургуулийнхан цаашдын зорилго тий бас хэрэгжүүлж байгаа төсөл байгаа юу тий энэ бол маш одоо манай Монгол улсад маш хэрэгтэй байгаа, эрэлттэй байгаа юм мэрэгжил байгаа, мэрэгчлүүд байгаа учраас өшөө илүү одоо олон ажлуудыг төлөвлөсөн болов уу гэж бодож байна л та. За ингээд техник технологийн их сургууль маань өөрөө олон улсад одоо магадлан итгэмжлэгдсэн. За
За магадлан итгэмжлэл гэдэг бол чанараа олон улсын түвшинд одоо баталгаажуулсны одоо илрэл байдаг. За тэгээд сургуулийн хувьд бол 6 томоохон одоо бид нар зорилт тэргүүлэх чиглэлийг тавьж ажилладаг. Нэг номерт бол бид нар хүний нөөцийн хөгжилдөө маш их анхаардаг. Сайн мэрэгчлэн, сайн инженер одоо бэлтгэхэд, сайн хөтөлбөр технологиг боловсруулахад бол сайн багштай байх зайлшгүй шаардлага болдог. Тэгэхээр багш хүний нөөц ажилтнуудаа одоо мэрэгшүүлэх, хөгжүүлэх олон улсад болон үндэсний хэмжээнд бол хөгжлийн асуудлуудыг дэмжиж ажилладаг. Манай сургуулийн хувьд бол багш нараа одоо Япон, Герман, Филиппин гэсэн ийм улсуудад бол англи хэлний түвшингийн сайжруулах, англи хэлний тусгайсан одоо курсуудад сургах, за мөн одоо тухайн мэрэгжлийн чиглэлээр богино олон урт хугацааны одоо хөгжлийн сургалтанд хамруулах энэ үйл ажиллагааг бол тасралтгүй хийж явдаг байгаа. За тэгээ хүний нөөц, авьяастай сайн хүний нөөцийг татах бодлогыг бол хэрэгжүүлж, за манай сургууль бол залуу багш нарт бол байр нэг байранд амьдрах энэ боломжийг олгодог. За давуу талууд бол маш их байдаг. Тийм учраас ер нь өөрийгөө хөгжүүлье, өөрийгөө сорьё гэж байгаа ийм залуучууд байвал бас хүний нөөцөөр болон багш одоо ажилтнаар бол манай сургуульд ороход бол бас манай сургуулийн үе таалга нээлттэй байгаа шүү гэдэг энэ дашрамт хэлье. Энэ бол манай сургуулийн тэргүүлэх чиглэл байна. За дараагийн тэргүүлэх чиглэл бол сайн сургалтын хөтөлбөртэй байх. Ер нь бол одоо сургуулиуд өрсөлддөг, мэдээж хэрэг чанараараа өрсөлдөнө. Тэгээд чанар гэдгийн цаана бол сайн хөтөлбөртэй, хөтөлбөрөөрөө ялгарах ийм зайлшгүй шаардлагатай байдаг. Тийм учраас бид нар олон улсын сайн хөтөлбөрүүдтэй хамтран ажиллах зорилгоор энэ одоо хөтөлбөрийг хэрэгжүүлэх, энэ тэргүүлэх чиглэлээ биелүүлэх ажлыг бол хийж байна. За дараагийн нэг зүйл бол сайн дэд үтцтэй байх ийм ажил байгаа. За дэд үтц бол одоо хүндээ ээлтэй, байгаль орчинд ээлтэй ийм технологиудыг оруулж ирж сайхан одоо ажиллах, амьдрах ийм одоо орчныг бол бүрдүүлж өгч байна. Манай сургуулийн хувьд бол багш ажилтны байртай, оюутны дотор байртай, бүхэл бүтэн одоо сургуулийн кампустай ийм одоо бас сургууль байгаа. Дэд үтсийг бол нэлээд сайн одоо хөгжүүлж байгаа ийм сургууль гэж үзэж байгаа. За ялангуяа манай одоо Монгол улс Улаанбаатар бол яалтчгүй одоо хүн ам төвлөрөлт ихссэн, хотын төлөвлөлтийн асуудлаас болоод одоо төвчрөл бол байнга үүсч идэг. Тийм учраас энэ төвчрлийг одоо үед бол яалтчгүй л одоо өглөө ирээл орой одоо төгжрөл буурахаар явдаг. Тэгэхээр бараг л ажлын байран дээр амьдрах юм зайлшгүй шаардлага. Тэгэхээр яалтчгүй л одоо бид нар энд бол сайхан орчныг бол бүрдүүлж зайлшгүй шаардлага болдог. Бид нар багш ажилтнаа зориулсан, оюутнуудаа зориулсан сэтгэл зүйн одоо үйлчилгээ үзүүлдэг. Одоо амар хөрөөтэй, за тэгээд хүүхэлэх өрөөтэй одоо ингээд сургууль бол гендрийн асуудал дээр маш их анхаардаг. За тэгээд ер нь бол энэ чиглэлийн одоо үйл ажиллагааг бол бид нар их сайн хэрэгжүүлдэг ийм сургууль байгаа. Тэгээ энэ бол манай тэргүүлэх чиглэл учраас бид нар энэ дээр анхаарч ажиллаж байна гэсэн. За дараагийн тэргүүлэх чиглэл бол эрдэм шинжилгээс судалгаа, инновац шингэсэн бүтээгдэхүүнүүд. Бид нар бол өвөлтрүүлэгчдийг бэлддэг, бүтээгчдийг бэлддэг, шинийг санаачлагчдыг бэлддэг сургууль учраас өөрсдөө бүтээдэг. Манай сургуульд яваад очиход бол гаднаас авсан хийлгсэн зүйл бол байхгүй, бүгд өөрсдөө ингэж хийдэг. Одоо засвар, арчлал, тогтчол, дэд бүтцийн асуудал, за тэгэл ерөөсөө янз бүрийн одоо инновац шингэсэн бүтээгдэхүүнийг үйлдвэрлэдэг. За тэгээд захиалахт одоо юм төрөл бүрийн ажлуудыг бол бас хийдэг байгаа. Тийм учраас энэ эрдэм шинжилгээ, судалгаа, бүтээл төрөл хийх, инновац шингэсэн бүтээгдэхүүнийг бий болгох, за гарааны компаниудыг бойжуулж оюутнуудыг одоо суралцж авах хугацаанд нь тухайн гарааны компаниудыг эрхлэх боломжуудыг нээх энтер гэдэг ийм олон одоо үйлчлэгээнүүдийг хэрэгжүүлж байна. За дараагийн хамгийн чухал одоо тэргүүлэх чиглэл бол хамтын ажиллагаа. Хамтын ажиллагаа гэдэг бол гадаад дотоод хамтын ажиллагаанаас гадна тэнхэм хоорондоо, багш хоорондоо, хүн хоорондоо, оюутан хооронд, төгсөгчтэй ингээд төрөл бүрийн чиглэлд олон нийттэй хамтын ажиллагаанууд бол эцэг ихтэй гэх энэ асуудал бол маш чухал учраас энэ дээр бид нар анхаарч ажиллаж байна. За дараагийн нэг тэргүүлэх чиглэл бол бид нар шатлсан боловсролын тогтолцоотой, мэргэжлийн боловсролоосоо техникийн боловсрол, түүнээсээ одоо их сургууль руугаа дээд боловсрол, бакалавр, магистр, доктор гэдэг ингээд шатлан суралцах боломжууд нээлттэй байдаг учраас бид нар төгсөгчдийнхаа сэтгэл ханамжийг маш өндөр байлгах. Ер нь чанар гэдэг юм бол байнгын хэрэглэгчтэй болсон байгууллагыг л одоо чанартай байгууллага гэж нэрлэн. Тийм учраас чанартай сайн үйлчлэгээ явуулж тэр төгсөгчдийг тэр сургуулиар ороод гарсан хэн бүхэн сэтгэлийг татаж чаддаг ийм одоо бүхий л орчнон нөхцөлийг бий болгох ийм томоохон зорилгыг тавьж байгаа. Тэгээ манай сургуулийн одоо эрхэм зорилго алсын хараа бол Монгол улсын үндэсний хэмжээнд шатлсан боловсролын тогтолцоог одоо тодорхойлдог ийм сургууль болно. Бид нар бол үндсэнтэй техник технологийн салбартаа тэргүүлэх мэрэгчлэн бэлтнэ. Үнд цэн гэдгийн цаана бол тэр бид бол одоо шинийг санаачлагчид, бид бүтээгчид, бид
насан туршдаа суралцахыг дээдлэгчд бид бол гендер те хүний эрэхэд онцгой мэдрэмжтэй ийм одоо байна гэдэг ийм одоо тэргүүлэх чиглэлүүдийг бол бид нар тавьж ажиллаж байна. Тэгээ сургуулийн маань бол гол онцлог бол дэлхийн инженерийг бид бэлтнэ л гэсэн ийм одоо чухал зорилготой ажилдаг хамт олон байгаа. За тэгэл би яг мэдээж хэрэг ярилцлагаас бас үзэгч та бүхэн маань маш олон зүйлийг бас авсан болов уу гэж бодож миний хувьд гэсэндээ үнэхээр одоо Монголын одоо маш чанартай хүний нөөцийг бэлтгэж байгаа сургуулийн хувьд бол маш сайхан сонсогч जैन тэгээд цаашдаа ч гэсэндээ өшөө олон одоо тий сайхан зүйлийг бүтээж тий яг одоо энэ ганцхан энэ салбар маань ч гэсэн биш ч гэсэндээ бусад салбар маань ч гэсэндээ яг ингэж хүндээ хандсан тий ажилчтай хандсан, оюутандаа хандсан гэх тий ийм зүйлээрээ яг одоо бусад одоо салбарууд маань ч гэсэндээ ингэж жишг болоод дагаад яваасаа гэж хүсэж байна. Тэгээд та хэдийн маань бас ажилд амжилт хүсье маш том бүтээн байгуулагчдыг бас одоо бий болгож байгаа ийм сайхан мэрэгчлээ хүмүүс байна. Тэгээ та хоёртаа бас ажлын амжилт хүсье, сургууль нь өшөө том болоосоо гэж бас хүсмээр байна. Маш их баярлалаа. За маш их баярлалаа. Техник технологийн дээд сургууль маань техник технологийн их сургуульч болж одоо ангилал агсан шүү. Манай сургуулийг одоо төгссөн 20,000 гаруй төгсөгчд одоо тийм энэ сургууль маань ийм нэртэй болсон байгаа шүү гэдгийг бол бас энэ дашрамт хэлье. Тэгээд энэ сайхан нэвтрүүлэгтээ урьж оролцуулсан танай хамт олон багт бас амжилт хүсье. Баярлалаа. За баярлалаа. За баярлалаа. Өнөөдрийн ярилцлага нь техник технологийн их сургуулийн ректор, доктор, профессор Баярмаа болон за олон нийтэд харилцах албаны дарга Чинбатнаар хүрэлцэн ирж бас та бүхэнд маш хэрэгцээтэй мэдээллийг хүргэлээ. Ингээд нэвтрүүлгийн ивент тэтгэгчээр Naba Gym компани ажиллаж байна. Үргэлжлүүлийн UBS листагаа хамтаагаарай.